Бас байгуулагдсан ажлын хэсэг бол бас маш сайн ажилласан. Манай яамны мэрэгчлэнүүд бол хэлж байгаа ер нь энэ урт нэртэй хуульд хамрагдсан бүх газруудын хилийн зааг зурвсыг ер нь тогтоох. Энэ нь хууль зөрчсөн юм уу, эс зөрчсөн юм уу? Зарим нэг талаар мэдлэг дутснаасаа болж энэ одоо хилийн заагийг буруу зүв тогтоосон энэ газруудын асуудлыг бол бүхэлд нь бол маш сайн тогтоосон. Өнөөдөр бол энд манай зарим нэг гишүүд ярьж байгаа шиг байна. Ер нь хилийн зааг зурсаа тогтоож чадсан юм уу? Төр энэ чиглэлийн ажиллаа хийж чадсан юм уугүй юу гэж. Тэгэхээр бид нар бол төрд ажиллаж байгаа олон хүмүүсийн хийж байгаа ажилд бол хүндэтгэлтэй хандаж сурах хэрэгтэй. Бид дурт их хурлын гишүүн гэдэг хүн бол дуртай зүйлийг ярьж, дуртай зүйлийг бас дураараа ярьж болдог ч гэсэн бидэнд бол мэдээлэлээ их зөв солилцох тийм шаардлагууд бол байна гэж бодож байна. За тийм учраас засгийн газрын 2012 оны 194-р тогтоолоор сумын засгийн даргын захирамжийг үндэслэн хамгаалтын бүс хилийн заагийг баталсан боловч хилийн зааг тогтоосон цэг солилцлууд бол алдаа ихтэй байсан. Хуулийн хэрэгжилтийг хангахад бэрхшээл учруулж байгаа ийм өнөөдөр олон зөрчил дутагдал байгаа. Яагадгүй л тэр тогтоож байгаа хүмүүс маань мэрэгжлийн төвшөнд бэлтгэгдэж чадаагүй, энэ асуудлаа бас ойлгож чадаагүй, түүнээсээ болоод олон хөрөнгө оруулагчдыг, олон аж ахуй нэгжүүдийг энэ одоо эдийн засаг хямрсан хүнд хэцүү байгаа үед бол бас нэлээд одоо эрсдэлт оруулсан. Тийм учраас энэ асуудлыг бол их бодитоогоор авч шийдвэрлэх шаардлагатай байна гэж үзэж байгаа. Бид цаашдын энэ ажлын хэсгээр бол усан сан бүхий газрын хөлийг наривчлан хянаж, газар дээр нь тодтгож баталгаажуулах, усны нөөцийг хамгаалах, усцын мэдээлэлтэй оновчтой осуулах, бодлого чиглэлийг тодорхойлох ажлыг авч хэрэгжүүлэх шаардлагатай байна гэж нэгдүгээр үзэж байгаа. Хоёрдугаарт ойн сан бүхий газрын тодорхойлтыг олон улсын жишгт нийцүүлэх, ойн сан бүхий газарт орж буй өөрчлөлтийг тусгах, иргэцэн орчныг боловсруунгүй болгох, наривчлан тогтоох, ашигт малтмлын хайгуулын болон ашиглалтын хүчин төгөлдөр лицензтэй давтсан тохиолдолд асуудлыг шийдвэрлэх арга замыг иргэцэн баримт бичигт нь тусгаад энэ Монгол улсын их хурлаар батлах тийм шаардлагатай байна гэж ингэж бодож байгаа. За манай түрүүн бас зарим гишүүд одоо асууж ярьсан. Ер нь өнөөдөр энэ газрын хэвлэлийн мэрэгжлийн одоо байгууллагууд нөхөн сэргээлт хийх эрх олголтсон энэ асуудлууд бол замбраа муутай байна. Түүнээсээ болоод өнөөдөр нөхөн сэргээлт хийх нэрийдлэр зөвшөөрөл авчаад алт олборлолтыг явуулж байгаа ийм зөрчил дутагдал байна гэж ярьж байгаатаа бол санал нэг байна. Тийм учраас манай яамны зүгээс энэ газрын хэвлэлийн мэрэгжлийн байгууллагын үйл ажиллагаанд хяналт тавьж зөрчлийг илрүүлэх тагнуул болон цагдаагийн байгууллагуудтай хамтарж энэ одоо мэдээлэлээ цуглуулж талсан зогсоох. Цаашдаа бол аж ахуй нэгж байгууллагад байгаль орчны мэрэгжлийн байгууллагын эрх олох журмыг шинжлэх, эрх үүгийн байгууллагын үйл ажиллагаанд нь хүндлэнгийн үнэлгээ хийлгэх, хууль бус үйл ажиллагаа явуулсан зөрчил гаргасан мэрэгжлийн байгууллагуудын эрхийг харгалц одоо цуцлах энэ арга хэмжээнүүдийг асуудлуудыг бол шийдвэрлэнэ гэж үзэж байгаа. За энийг бол мөн яг энэ хуулийн хүрээнд хамт энэ асуудлуудыг шийдвэрлэх шаардлагатай байна гэсэн ийм одоо сандлуудтай байгаамаа. Гурван гишүүн дэмжиж, гурван гишүүн дэмцсэнгүй хэлж дууслаа. Одоо санал хураана. Санал хураахад билнэ үү? Байнгын хорооны саналаар гол мөрний урсаж бүрлдэх их усны сан бүхий газрын хамгаалтын бүс ойн сан бүхий газарт ашигт малтмал хайх ашиглахыг хориглох тухай хуулийг